Хятад Монголын барилгын материал тоног төхөөрөмж техник хэрэгслийн олон улсын худалдааны хотыг Өвөр Монголын өртө зас хорны шин майтаг өрөв өртө зас хорны цэхи бомбын стратегийн хамтын ажиллагааны байр суурийг бүрэн дүүрэн харуулахад зориулсан нээсэн газар юм. Цэхи бомбын хөгжлийг ахиулах, Хятад Монголын хилийн худалдааг хөгжүүлэх, бизнесийн орчныг оновчтой болгох, зардлыг бууруулж үр ашиг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэхийн тулд цэхи бомб 2023 оны 6 дугаар сард эзний хошууны цэхи бомбтай Хятад Монголын логистикийн хяналтын бүсийг нээжээ. Шин Мэтэ компани 2011 онд үүсгэн байгуулагдсан. Өдгөө Өвөр Монголын өртө зас хорны баруун хот нутгийн хамгийн том, иж бүрэн сорттой, хамгийн их бараа материалтай шилдэг үйлчилгээ бүхий худалдааны эргэлтийн аж ахуй нэгж болжээ. Дэлгүүрт 4000 орчим төрлийн тоног төхөөрөмж дэлгэдэж байгаа бөгөөд тус группийн онлайн худалдааны төвтэй хослуулсан 44 төрлийн бүтээгдэхүүн, оршин суугчдын өдөр тутмын хэрэглээний 3 сая үзүүлэн загвар, аж үйлдвэр уулуурхаан тоног төхөөрөмж дагалдах хэрэгслүүдийг танилцуулдаг. Группийн дэлгүүрт туршилт явуулдаг, онлайн худалдаагаар дамжуулан захиалга өгөх дижитал үйлчилгээний загварыг хэрэгжүүлж байна.